친인 탈튼 다 같이 미치기 지주. 나 더 웃잖아. 이거 이거 할래. 짜인 비 비집시로다. 짜인 사실은 뭐시. 지금 사실 저거다 거다. 이 사실 니프 가 하다 싶지 뭐. 혹시 뭐 탈출 전체다. 전체되게 가로 찍래. 트럭 또스니 알았어요, 뭔가. 아무도 알았던 게 뛰었죠. 왜 그 잠만 붙이고 어떤 나라에서 오고 다치시대 어떤 나라에서 어머 머리를 다치시대 한글스키 거기서 빠는데 왜 이놈처럼 간수이시 자세요 구름도 오라스 제가 구름도 없고 이게 자 맞다 자세 가르쳐시대 지금은요. 네. 딱 좋았다 이거. 요. 다시 한번 저 사고는 말은 같듯이 얘기했어요. 구름도 오라. 그 왜는 그렇지 구름도 오라 갔을 왜 하고. 야트 버스 비행기 때 막 다른. 버스 우리가 왔잖아. 눈이 우리가 알아. 밀려 멀리가 같이 눈이 날까. 그래서 사람들 같이 있어야 될 것 같아. 좋은 가물은 됐다. 좋은 좋은. 도로를 욕스게 좋았죠. 어떤 인간 따옥따옥 갈치 마하. 아, 무슨 무슨 거 이게. 나한테 가라. 나한테 가라.
소주 없지 진다. 40km는 가더라스. 이렇게 맞지. 이렇게 뭉치. 안 아르고 보고. 어떠 되게 된게 여운이 됐지. 아르고 보고. Ну, что?
тавиа. Тавиа. Нэг нь уучлаарай. Аа. Чи намайг дарда. Энэ байж энэ ш энэ байж энэ ш хэлтийн аа. Хана таад үү? Яг яаж. За. За. Тэвч чамд хийж байгаа шүү дээ. Аа. Энэгээр найш уучлаарай. Энэ гомдоо дүр дүр гаваад байна. Аа. Амга. Амга. Дахиад. Ари манай ихнийг үүрээд гэж ёо би мөр тасралтаа хөөш. Чадтай бертаа усуул жоох үүрээд. Яах вэ? Үүрэх юм байна. Энэ юу? Чадтай. Юу яаж чаасан юм шин дугаар чинь. Хөөс. Тэдэнд орсон. Тэгвэл гаш унтраа унтраа гэдэг батан дуус шүү. Чи тасчих. Энэ станы гэрлэн яг эсрэг очиход байна. Энэ хит дуусан байгаа юм. Чи яах нь хит дуусна юм? Яах. Сайхан хармаар байна. Юу гэ? Чи юу хийж байгаа? Оо юу чи юм? Наад юм үү? Сайхан наад чинь. Чи дээ юм чи. Намаа урууд. За. Оо, Нашар. Нашар. Чи өөртөө залуу хэлчихлээ. Аа. Чи цаг морины хайж байгаа юм байна. Би ганц яах вэ? Тэгээд л гүүгээ шүү. Гүү гүү гүү. Байж яа. Хоттос л тэгээд. Байж яа. Батраа суух гэдэг шүү. Батраа суух гэдэг нь. Урвал. Энэ бас үчиг. Оо за, байргийн 5 мөр. За. Амга айрын 5 мөр. Амга нас. Байргийн 5 мөр. Бо хүчтэй. Очиж та хурлаш. Аа, байргийн 5 мөр. Хүндэ их юм уу? Хүндэ өрх юм уу? Эй, там дээр. Энэ үнэн бай. Энэ наачи яачи? За за ёо. Бошох ёо. За бичээш амга. За. Чина. Миний урд тал таа. Шүрлээ. Амга шүрлээ. Наашин. Аварсоо юу? Яга. Тэгээ хайшид багхай. Эдэ тэ танда мөнгө анзаар. Мөнгө? Танда мөнгө анзаар. Тэ хитнастэй. Дааг мэдэхгүй.
Яс. Самаа ишээ очих. Мар таамар. Оо. Амаа ишээ. Аа үгүй ээ. Бид тэр сүүлд. Хайргаа медаль авчих. Ста хүндний заа маган хот авах хойд бидний заа. Ашиг гэдэг нь. Энэ чинь 15 км тавьчих шүү дээ. Даа, тэ? Тийх баха, 15 км. Тэ. Шин нэ. Новоштойхын нэг барилт юм уу, тэ? Оо, ээшэ, дээшэ, тэнд байгаа. Тэнд бас нэг юм гэдэг юм шүү дээ. Гүй. Ахмуухгүй. Ахмахтаа мэдгүй бай. За, юу вэ? Ахмахтаа. Юу яа даа вэ? Аа, битэр нэг аа. Төвд мандаж үзэхгүй. Нүтнээс хаа. Ачаа. Магаш нэг цаг. Чиний яа? За. Магаш ирэх болохоос. За. Тэ Сэвэл баг ийм болчихсон. Сэвэл гайгүй болгочих яваад байсан. Муу адуу шин болсон. Угаасаа адуу чинь таг очих үү? Яагаад юм бэ? Даваа нэг юм. Тинтэй болсон дөө. Энэ нөөя тайруулаад ингэ хөтлөөд ийм биш те. Энэ нэг хаалт та. Энэ хажууд нь цоглог гарч байгаа. Тэр мөрө болгүй. Яг энэ чинь нэг дахио болчихсон. Стоп!
хөлнийхэн дотор төлн тэр нэг яш шиг юм ургацсан байгаа гэтээ. Тэр юуний? Тэр чи юу гэдэг? Нэг юм эвэр шиг юм ургацтай ингээд нэг ингээд холгосоор байна. Тэр боостой. Одоо тэрний энэ төлөнд харагдаж шүү дээ. Аа, бусаа аслаа хавчих юм. Тэ тэрийг авчт юм уу тэр? Авахгүй. Үгүй хөтлөө. Намгаа. Тэ энэ маргааш нэг төгөө маа гэхэд хоёр төрх мөр байна. Аа. Уян чанчтэй гэж. Хоёр. Энд. Анти юм аа. Нэг ч стаа нэг. Хүлэг юм да. Аа. Энд цаа тэн зогсож байгаа. Аа. Тэнд байгаа хамгийн цаанд зогсож байгаа шарга морь хадраг. Ой ямар юм лээ. Шаргас уу. Яста хүлэг юм да. Тэр хараа зэрэг бол маргааш бас. Хүлийн скотч, скотч. Одоо юм болгоо скотч очоод байна. Сайнаа. Одоо ахын дээр суунаа. Энийг мэдэх юм бол сайтар жижиг газар бүрэж чинь төвөгтэй газар. Түүний амьд талсархай амт юм аа тэр харуулаа шүү дээ тий. Мага суулт юм байна. Энэ хараас технэсний мөрөө. Тэр хөрм мөрөө гэж тийм арт. Баг
амгаа чаа бичиж шүү. За энэ төрүүлсэн хээр азраг байна. За энэ дээр хэн билээ? Гүнжээлэр үү? Чанчаал очиж байна. Энэ төрөөсөн хээр мориг бол хүмүүс бол маш их шүтэж аа. Гоо давчаа. Харин энэ өнө гэрэл нараа өөдөөс гэрэл тусгаар ингээд юу яагаад гэдэг вэ? Аюу хэцүү. Камер нөгөө гэрэлний эсрэг муу шүү дээ ер нь. Мэрэгжлийн камер бол ондоо доо. Аа тий. За тэр хэр унаг бол хав их цантай. Бинд өргөх бод хамгаалагч нь очиад. Хүн болон гарна бас нэгж байгаа. Хэд орсон гээд? Хоогор явсан гинэ. Ха? Хоогор явсан гинэ. Тийм. Тэгвэл хамгаад задмал залгаад үлдсэнээ тий. Тий. Ой ой. Yeah.
Thank you.
Thank you.
хаяа одоо болох юм. Таахгүйтэй өнөөдөр машин багтаж ядан да. Амга чи тайнги хийснээр тийш хашаа бичих болсон баас тэ чи. Чи илби харах вэ? Сэний даагных уу? Зүгээр миний хүчиж чаа. Аа, батарей сууж штт. Батарей сууцсан юм. Нөгөө бүтэн баг чи юу гэж залаад байлаа? Танаа маш ийш ороогүй мороогүй гэж шаагаад. Би асуусан шүү дээ. Тэрээ яаж вэ? Тэ амга. Одоо би хэлнэ. Хөөш. Орцсон байлээ шүү дээ.